Өглөөний мэндийг хүргэе үзэгчтэй. Өглөө бүхэн маш олон сайхан зочдыг үзэгч тантай уулзуулдаг. Кофе цааяа ярилцлагын нэвтрүүлэг студийнхаа зочны хамарт зочтой урьснаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Энэ өглөө студид маань Монгол Улсын гавьяат багш, хүүхдийн элч, хөгжмийн зохиолч Батболд, түүний бяцхан шавь амар сайхны Тэмүүлэн нар хүрэлцэн ирсэн байна. Тэмүүлэнгийн хувьд 1-р сургуулийн 4-р ангийн сурагч тий. Өглөөг бас бяцхан хөөрхөн хүүтэй хөгжмийн зохиолч тэр дундаа Батболд багшийг бол одоо хөгжмийн зохиолч гэхээсээ илүүтэй хүүхдийн дууны Батболд гэдгээр нь үзэгчд маань маш сайн мэдж байгаа хаа. Ийм сайхан зочидтай бас студиэсээ үзэгчдтэй хүрж байгаадаа баяртай байна. Тэгээд нэвтрүүлгийнхаа уламжлал ясаар та хоёрыгоо кофе цайгаар дайлж байна. Хамтархан уугаад ярилцлага эхлүүлье. Тэгэхээр хоёр зочны маань хувьд цоо шинхэн клиптэй клипний маань бас анхны үзэгчид манай одоо UBS телевизийн кофе цай ярилцлагын үзэгчид болохоор студид маань хүрэлцэн ирсэнд бас баяртай байна. Тэгээд цасны шидэт дэлбэ гэсэн шин дуу төрөн гарчээ. Энэхүү шин дуу маань шинэ клиптэй болсон гэдэг бас гайхалтай сайхан мэдээг энэ өглөө үзэгчдэд маань дуулгах гэж байна. Тэгэхээр уран бүтээлийн сонин сайхан юутай байна. Уран бүтээл бас ариун байна. Бас энэ 2023 он бас сайхан шин дууны клипээр бас өөрөө бас үгэн зохиосон. Сайхан хөгжин шин дууны клипээр бас үдэж байгаадаа маш баяртай байна. Тэгээ энэ клип мөн бас кофе цай нүдүүд орж байгаадаа би туйлын баяртай байна. Манай шавтайгаа зүг орж байгаадаа баяртай байна. Эрэгтэй хүүхд бас дуулалт хоор байдаг, багангийн хүүхд хоор байдаг. Тэгээ энэ дуу маань Тэмүүлэн одоо би дуусгасан байгаа. Бэлгэлсэн байгаа. Аав надтай дагуулж манай хөөний хөргөн дуулдаг. Ийм авьяас байна. Таны шалгаад өгөөч гээд. Тэгээ Тэмүүлэндээ чи хөргөн дуулж дуусгаханд авьяас байна. Багш шин дуу бэлгэлээ гээд. Тэгээ энэ дууга харин эдэн маань цагаан дүрсчүүлээд ингээд сайхан шин дуу төрсөн баярлж байна. Ер нь би шинжлэх нэрээ олон дуутай. Олон дуутай хөгд болгомын дунд мэднэ. Тэгээд ер нь шинэ жил болгоно шинэ биедэгтэй шинэ хүүхдэн дуутайгаа дуутахыг би боддог. Тэгвэл тэр надад тэгж ухтах юм бол нааш ад жаргал баяр байсан надад сэтгэл үлдэлтэй хоногчдөг. Энэ оноо бас ингэж ухаж байгаадаа би бас үдэж байгаадаа би баяртай байна. Тий. Тэгээ Тэмүүлэн бицгүүрөө хэдэн оноос найдсан гэхээр 2018 оноос гэж найдсан байгаа. 5 жилийн хугацаатай. 2018 он Тэмүүлэн 3 настай одоо Бээдгийн Вант улсын одоо эчин сайдын яамд аав нь зөвлөхөр ажиллаж ирсэн амар сайхан гэдэг. Тэгээ 2018 онд чинь Европ орнуудаар Монгол сургуулиудаар Монгол хүүхдүүдтэй ээж аавтай уулзаж өөрийнхөө уран бүтээлийг танилцуулж хамтарч ингэж нэг сар гаруй явсан юм шиг жинхэнэ орнуудаар. Тэгээ Бельгид очиод Бельгийн Вант улсын элчин сайдын надад хүлээж аваад тэгээ сайтай уулзаад тэгээ амар сайхандаа танилцаад эрдэнэ очиод бас гэртэн хоноод иднэ. Тэгээ энтэйгээ танилцсан тийм түүхтэй юм гэдэг төөхөл банд заахны төөхөл. Тэгээд тэрнээс хойш ингээд 5 жил сайхан утгыг найзлаад ингээд ирэхэд явж байгаа хоёр байгаамаа. Тийм. Хуучин оноо үдэж тийм ээ шинэ оноо ухтахад 5 өдөр үлджээ. Тэгээд шинэ ондоо бас бэлэг болгож цасны шидэт дэлбэ гэсэн сайхан уран бүтээлээр хүүхэд багчуудаа бэлэг барьж байгаа та хоёртаа бас баярлалаа гэж хэлэх нь зүйтэй баг. Тэгээд Тэмүүлэнгийн хувьд яагаад хэдэн наснасаа дуулах болсон бэ? Хүүхдийн ордны сурагч гэсэн шүү дээ, тий? Өөрийгөө найзуудтай танилцуулъя. 5 наснасаа цэцэрлэгээсээ дуулж гисэн. Тэгээд хүүхдийн ордонд хэдэн настайгаас явлаа? Хүүхдийн ордонд 6 наснасаа 1-р ангиас явж гисэн. Ихчин чамайг сонсч байсан л да нэвтрүүлгийн эхэнд саяхан нөгөө харшин сүлд модны наадам гэд хүүхэд бүхэн оролцох дуртай маш олон жилийн одоо туршид зохион байгуулагдж байгаа сүлд модны наадамд чиний одоо шинэ одоо дуулагдаж маш олон хүүхдүүд дуртай байсан сонсож баярлсан гэж сонссон. Тэгээд энэ талаараа бас шин дуугаа тэр тайзан дээр дуулахад магадгүй харшин сүлд модны наадамд дуулахад ямар байсан бэ? Харшин сүлд модны наадамд дуулахад маш гоё байсан. Олон хүүхдүүдтэй найзлал. Энэ нөгөө найрамдлсан сүлд модны наадам яриад байгаа юм. Одоо найрамдлсан цуслан дээр энэ сүлд модны наадамд оролцох гэж бас урилгаар очсон байж байгаа. Ямар. Тийм. Хөө тэндээ бас хүүхдүүд энэ дуугаа дуулж байгаа. Нөгөө хүүхдүүд нь бас дагаж дуугаад гоё байсан гэж байна. Тийм. Сайн аавынх нь
бас нэг ажлын газрын ной болсон юм л да өчигдөр. Тэгээд энийг бас ураа дуусан чинь аавах нь ажлын газрын бас дууржсэн гэхэд энэ дуургийг бас хүнд хүрэх гээд бас ингэж гараад байж байгаа мөртлөө бас ингэж үүний сэтгэд татж байгаад би баяртай байгаа. Хүүхдэд хүрээд хүүхдэд дуулах гэж оролдоод ямар гочин дуу гарваа гэж. Тэгээд анх үүсвэрийн нь бол манай хүн 8 цуснаа тавьчиад ирсэн байхгүй. Хүүхдэд танилцахтай дуугаа дуулаад энэ дугаараа хүүхдэд танилцсан. Энэ төөхтэй байна тийм үү? Тий. За өөр ямар одоо дуунуудыг дуулж гин дуулаад хичээлээ орхигдуулаа үз. Тэг хичээлээсээ нэг 2-3-7 хоногийн чөлөө авч найрамдал цуслан дээр хашин шинжилд оролцоор очсон. Одоо бас амралтаараа найрамдал цуслан явна гэсэн тий? Тий. За дуулахын одоо сайхан нь юу вэ? Батбол багштайгаа бас танилцаад ийм гоё дуу аваад тиймээ бэлгэнд авсан гэж байгаа шүү дээ. Тэгээ 3 настайгаас хойш ийм мундаг том хөгжмийн зохиолчтой хамтарч ажиллах боломж олдсонд одоо аав ээж нь юу гэж хэлдэг вэ чамд? Ямар нэгэн захидаг зүйл байгаа юу? Аав ээж хоёр сайн дуулаарэ. Сайн хуршуу идэр гэж захидаг. Тэгээд өөр сайн дуулж мундаг хүн болоорой. Ухаантай хүн болоорой гэж хэлдэг. Ямар мундаг юм бэ? Ийм бага насандаа дуулаад тэгээд тэр дуу нь клиптэй болно гэхээр гоё юу? Клипийн тоглох ямар вэ? Клипэнд тоглох яг гоё шүү дээ. Клипэнд таалагдсан уу? Таалагдсан. За одоо тун утгаас манай үзэгчдэд шинэ клипээ сонирхолно тий? Тий. Манай үзэгчид бас анхны одоо клипний үзэгч болно гэдэгт бас их чинь баяртай. За Тэмүүлэнгийн хувьд энэ жил өөр аль шинэ жил дээр очиж дуулсан хүүхдийн ордны маш олон тоглолтуудад оролцдог уу? Тий. Энэ жил болохоор зөвхөн нөө хашин шинжилд очиж дуулсан. Нэгдүгээр сургуулийнхаа шинжилд. Нэгдүгээр жил хийгээгүй лүү? Тийм. Нэгдүгээр ангидаа нөгөө нэг карантинаар онлайн ороод хашин шинжилд нь орч чадаагүй. Тэгээд 2-3 дугаар ангидаа хашин шинжилд ороод тэргүүн тэгээд 3 дугаар байранд 2 медаль авчихсан. Тэгэхээр чиний хувьд одоо бушуухан шиг шинжил болоос цай эсвэл харшин шинжилийн наадамд дуулах юмсан гэсэн бүр хүлээлттэй байдаг болсон юм шүү дээ, тий? Тий. Дүүтэй яв. Дүүгүй 3 ихчтэй. Том нь 20 настай, тэгээд дунд нь 16 настай, бага ихч болохоор 14 настай. Ихчнэр нь дуулдаг уу? Ихчнэр дуулдаг. Чамайг дуулаад явахаар ихчнэр нь юу гэх вэ? Баяр үргийн идэр гэж хэлдэг. За, ангийнх нь багш, найзууд нь юу гэж? Найзууд бол андаа сайн шүү идэр гэж. Тийм үү. Зөндөө олон найзтай юу? Тийм. За тайрын маань хувьд одоо энэ дууга хизэнээс одоо хийх болсон. За магадгүй таны хувьд одоо уран бүтээл төрүүлээд те шавьтаа өнгөт клиптэй болно гэдэг бол бас сайхан мэдээ шүү дээ. Энэ дуугаа бол би зохиоод шавьтаа өгсөн байсан. Тэгээ хэлбэрч чадаагүй байж байгаа талинжил хэлбэрчүүлээд тэгээд гаргаж байгаа дуугаа. Тэгээ хэлбэрчүүд маш гоё. Энэ бас энэ клиптэнд болох тэр ангийнхаа хүүхдүүдийг оруулсан байгаа. Тэгээ найрамд цусан дээр бас зураг авсан байгаа тий. Тэгээд өшөө нөлөө олон газар зураг авах бас Монголын сургууль дээр бас очиж зураг авахсан тийм ээ. Манай тэгээд энэ клип төрсөн. Бас засан дунд яваад гүүгээд ингээд ер нь яг энэ дуугаа бол нөгөө хүүхд насын одоо шинжлэлийн дурсамж зориулсан тий. Нэг зохиосон тий. Тэгээд энэ бүр анхныхоо 86 зохиос нөгөө сасгамын сайн гişиг чамайг дахиад ирлээж гişиг одоо ч дуулаад байгаа шүү. Баясаар тий. Мацэг амтгад очиж Батууд дууж араад өчүүлж ирсэн 87 онд. 87 онд. Тэрний дараа 90 онд одоо 30 жил дуулагдж энэ хүүхд болгоны одоо дуулах төртэй. Одоо хашийн олхонд кино ордны хүүхдүүд хашийн олхонд 33 жил дуулагдж байгаа. Энэ шинэ он яваа. Зүүд нойронд нүүсэн зүүдэн сахал дүүгөө минь ихнэс чилнэ. Тэгээ шинэ он айсуу гэдэг ингээд би одоо 8 дуулаа хүүхд болгоны дуртай дуулах. Тэр хүүхдийн шинжлэлийн мар 8 дууцгоосон байна. Чи бас надад бас гоё тий. Ер нь шинэ гарсан дуу болгон клиптэй болж чаддаг хүүхдийн дуу. За тэр хүндтэй. Тий хөвчин та тийм утсаас. Энэ маань бүр аюулгүй клиптэй болсон. Устдад болохгүй зургаар өгөөл зүгээс ашиг олохгүй дуулагдаад тэгээд нөгөө
дотоогоор өөрийнхөө баримт яг хүүхдүүд уулснараа хүүхдүүд уулснараа үлдээд идэг. Тий. Ийм идэг тий. Тэр нь хүүхдээ ордно ашиг олохгүй миний нөгөө багцууд ордно биш 800-аа ирээрээ баялаг эдний сан газ хүртээ гэдэг. Энэ дугаар эхлээд тэгээд 33 жил тэр нөгөө зүүд нойронд нөхөс ингээд дуустдаг байхгүй юу? Ашиг олох тийм бас энэ хоёр дуу бол тэгээ бас сүл дуу болсон юм да тий. Энэ 3 сүл дуутай хүн шүү дээ. Энэ хоёр байна. Нэг нь болох дээр банкны багш нар бүгд дуулах дуртай. Өөрөө дуулах дээр бүгд дуулах дээр өөрөө баясаж явдаг банкны багш нар. Энд оромшиж хүүхдэд дуулан оромшиж хичээл заадаг энэ дуунд оромшиж ингэж баярж хөөрж явдаг. Энэ 3 сүл дуутай байгаа тий. Тэгээ хүүхдүүд ер нь ингээд хүүхдийн дундахтаас ингээд шинжилдэг баяр бол надад хасар гоё санагдав. Өөрийнхөө баярлалаа гэдэг хамгийн гэгээлэг. Шинэ бол шинжил болгоно дууцгаач гэсэн, шинжил хүүхдийн дууцгаач гэсэн ингээд хөөрж баясаж явдаг. Тэрэн дээр өнгөрч явдаг. Тэгээ бас сэлгийн хүүхдэд хөргөө хүүхд болгонд бол хүрэн дундаа зөндөө би одоо ч дуулагдал байгаа тий. Эндээ баясаа тэрийг хараад хүүхдэд уулсан цуг дуулаад ингээд явдаг. Сэлгүүдийг уулзч шинжилээ. Тэр дуулан цуг дуулан бүжиглэн гэж хөрөх явдаг тийм. Ер нь хүүхдийн ертөнцид ингээд хүүхдүүдтэйгээ дуул бүжиглэж эндэртэйгээ найзаж ингэж л явдаг. Шүү дээ миний амьдрал. Тийм. Хүүхдийн ертөнцид. Аль ч одоо хүүхдийн шинэ жил дээр очсон, за өсгөлийн баяр дээр очсон таны дуунууд бол дуулагдчихлээ гэдэг. Магадгүй яг эдгээр дуунууд саяны таны аялаад өнгөрсөн дуунуудгүйгээр яг энэ баяруудыг төсөөлөх аргагүй болчихсон. Тий, хүн болгон л мэддэг. Магадгүй миний багнаас ч энэ дуутай, энэ эдгээр дуунуудтай холбоотой миний хүүхдүүд ч гэсэн дуулагдаж байна. Саяхан хүүхдийнхаа шинэ жилд очиход яг саяны таны шинэ он дууг дуулж ирсэн л та. Энэ дууг хүүхдүүд мэжихтэй шинэ одны гоё дуу зохиох гэсэн өөр бас үгийн зохиогоод хийсэн дуу байгаа шүү дээ. Дуу чинь. Тэр дуу чинь болох тэр нөгөө дөрвөн мөрт баригдаагүй зүгээр өгүүлбэр шиг зүүд нойронд нөөссөн зөөдөн сахалт өөмөн үүр шөнийн зааг дээр өргөснөөсөө илүү өгсөн оон баагаад элдэн дуулаа өнөг чон бүгд байсан шинэ он шинэ жил гарлаа гэж цасан охид над хэлсэн гэчээд шууд шинэ он гэдээ дуулна штэ тэнгууд можоор болоод шинэ он гарлаа гал өөрчлөгчдөг байхгүй юу цоглог болоо тэр хүүхд мэдхгүй шууд дуулцдаг тэр үед 90-ад он чи миний нөгөө дуу хүүхдэнд шинжлэн дуу минораас можоор олж хувирдаг бас тийм өөрчлөлт тэгээ дууны нөгөө хайрцагт тийм өөрчлөлт хийжсэн байх шүү дээ. Ингэж одоо бодоход нэг яхахгүй юм багт наадмыг сануулдаг тий. Гамттай бэлэг, өвлийн өвөө, цасан охин нөө одоо тэр нөгөө олон амьтад байдаг шүү дээ. Шинжилгээ гаргаж тий. Тэгээд энэ дуу маань засны шийдвэрийн дуу маань их одоо хүүхд бол хүрээсэй гэж бодож бодож явдаг. Энэ дуу хүүхд хүрдэгтэй энэ дуугийн маань манай тэдэн их гоё дуулсан, хөөрхөн дуулж байгаа тий. Тэгээд энэ тэдэн бол бас аав нь өөрөө их тийм их урлаг дуртай, ундаг урлаг хайртай, өөрөө гоё дуулдаг хүлтэй. Аавынх бас дуурайсан тийм авиас жоохон дуулах авиас байх шиг байгаа. Тэгээ айлын энэ отхон хөө байхгүй. Тэгэхээр бэлэгт очиод эдний гэрт очиж байж доод айл нь хэлж байгаа бэлэг айлах. Энэ үүл айгуу сахилахгүйсэн чинь 3 сар. Хөдөлгөөн ингээ хүүхдээс нэг дээд айл доод айл сонсогдох юм байна л да. Тэгээ хаавард нь хэлжээс гэж. Хүүхдүүд орой мөрөж чамээгүй айлгаа нэг удах гэж гэж. Тэгээд зэнийдээ хөдөлгөөнтэй гүйж хараадаг. Тийм байхны үзгээ танилцсан шүү дээ. Одоо болчихж байгаа юм. Одоо болц. Одоо айгуу томот болж байгаа юм. Цугулд ороод тий. Аав ээжийн аль нэг уран бүтээл дийлэгтэй ээжээж хүүхэд магадгүй хөгжих, цаашаа дэмжих боломжууд бий болдог бах тий. Тий, ер нь тэгээд хүүхдээс хүмүүжилдэх зөв арга хэмжээ хүүхдийн талаар санаа зовж авдаг. Бас нэгэн гэр бүлийн жишээ нь энэ байна л да. Тий. Уран бүтээл тэр дундаа хүүхдийн дуу магадгүй тэр дуу тэдгээр дууг сонсож өссөн хүүхдүүдэд хүмүүжүүлэлтэнд хэрхэн нөлөөлдөг юм болоо хүмүүжил гэж ярьснаас. Тийм шүү дээ. Хүүхдийн дуу бол хүүхдэд хүмүүжил болдог байхгүй. Тэгээ хүүхдийн дуу бол хүүхдэд ад жаргал цаашаа одоо хүсэл тэмүүд ирээдүгийн одоо би гал бэлгэж өгдөг юм хүүхдийн дуу шүү дээ. Тийм. Тэгээ хүүхдийн дуу хүмүүжил болдог гэхдээ цэцэг хамтлагч манай тэгээ багч маань цэцэг хамтлагч миний номгол болдог шүү дээ. Миний ном сайхан тэр хүүхдүүд бүгд номон дуртай болсон. Зурагтай ном, зугаатай ном. Бүгд номон дуртай, ном унших дуртай болж тий. Таних гээд энэ рок дуулж байгаа хүүхдүүд тэр хүүхдүүд ч бас тамхи татах гэдэг аква баггүй төвдөг байсан шүү дээ. Тамхи татах гал оролдоо ээж бас нуугаар. Тэгээ тамхи дугаарснаас хойш хүүхдүүд тамхи татах байсан шүү дээ. Жишээний. Тий. Тэгэхээр хүмүүжилт бол маш сайнаар нөлөөлдөг. Тий. Хэдүүлээ саяны ярилцсан
шинэ клипээ хүргэх үү, шинэ ондоо хүргэх үү, аль нэг одоо клипээ заавал энэ нэвтрүүлгийн дундуур хүргэмээр байна. За төгсгөлд нь бас аль нэг уран бүтээлээ хүргэмээр байна. За тэгвэл юугаа шинэ жилийн шинэ оны шид дэлбэгийг хүмүүс болгон сонсгоос үсэж байгаа бах тийм ээ. Тэгээ шинэ клипээ хүргэе. Шинэ клипээ шууд хүргэх үү, тэмүүлэн нэг аялах уу? За тэг. За тэг. За хамдаараа гэдэг шиг одоо шууд дуулж үзүүлээ дараас нь клипээ үзүүлчих. За. Бодрах цасны дэлбээ алган дээр минь хайлаа. Хүсэж хүлээсэн шинэ он бодрах цастай хамт ирлээ. Шинэ оны цасны цагаан дэлбээ шинэ жилийн хүслийн шидэт дэлбээ. Шинэ оны цасны цагаан дэлбээ шинэ жилийн хүслийн шидэт дэлбээ. Яг хөрхөө үгээс тэгээс болж байгаа тий. Ямар мундаг юм бэ. За ингээд араас нь Тэмүүлэн за Батболд багш хоёрынхаа хамтарсан уран бүтээл. За таны хувьд бол үг ай хоёрын хоёулаа өөрөө одоо зохиосон байгаа тийм ээ. Тэгэхээр шинэ оны цасны шидэт дэлбээ гэсэн шинэ уран бүтээлийг үзэгчдэд хүргэхийг хүслээ. За баярлалаа. Цасны шидэт дэлбээ шинэ уран бүтээл клипний анхны үзэгч болсондоо бас баяртай байна. Тэгээд маш сайхан уран бүтээл болжээ. Баяр хүргэе. Баярлалаа. Бас Батболд багшийн өгсөн цасны шидэт дэлбээ гэж дууны клипэд оролцсон ангийнхандаа маш их баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Ангийнх нь бас үзэж амжаагүй байгаах тий. Сая магадгүй зарим нь үзсэн болов уу? Сая магадгүй 10% нь үзсэн л ах. Үзсэн л ах тий. Бас ангийнхандаа зориулаад одоо заавал үзүүлэх ёстой байлгүй дээ. Ангийнх нь бөөн баяраагаах, дээрээс нь аав ээж нар нь ч гэсэн чамайг найзуудыгаа клипэнд орууллаа гэд баярлал байж байгаа ах та уран бүтээлд амжилт хүсээд. Тэгж л байгаа л ах дөө. Чи анх клипээ хараад юу гэж бодож байсан? Анх клипээ хараад үзээд. Анх клипээ үзээл тэгэл гоё юм гээл Өрлөлтөө бол тэгэл яваад ирсэн. Ааж хоёр нь дуугийн клиптэй болгоё гэж анх хизээ ярьсан. Анх нэг жилийн өмнө тэгэж ярьж байгаа л.
Магадгүй энэ шинэ жилээр л хийгээгүй бол эх жил хүртэл бас хүлээх ажил гарах нь шүү дээ. Тийм. Одоо шинжлэлээр л шинжлэлийн дуулагддаг юм чинь тий. Тэгээ бүр энэ дууг л одоо тэмүүлэнд бүр зориулан би зохиож өгсөн, одоо энэ зориулж зохиож өгсөн дуу байгаа. Тий. Тэгээд энэ дуу нь бас ингэж хүүхдийн уран бүтээлийг UBS телевиз дэмжиж явдаг жишээ бол энэ байна. Өнөө үеийн кавицагаар дандаа хүүхдийн уран бүтээл хүүхдийн дуучин хүүхдийн зохиол оролцуулсан би бас их баярлж байна. Тэгээ миний бас шинэ клип маань ингэж арт түмэнд ингэж хурж ингэж явж байгаа нас гоё вэ. Маш их баярлж байна. Энэ доо клип гарсан гэдэг баярлж байна. Зөндөө нойр хөрөөгүй шүү хүүхд шиг. Тэгжээсээ тий. Тэгээ өглөө бас энийгээ дуулна. Тэгээ би өглөө бас нөгөө шинэ жил болж байгаа юм чи нөгөө шинэ оноолох дуулна шүү дээ. Зүйдээрээ зүсгээл хоолмод хийж явах гэж хоолдох дуртай. Тэгээд маш олон дуунууд нь 30 гаруй жил, магадгүй 40-од жил дуулагдчихлаа. Шинээр төрсэн одоо уран бүтээл болгоно олон жил амьдраасай, тэгээ олон жил олон хүүхдийг баясгаасай гэж одоо зохиодог байх. Таны хувьд нэг ярилцлагыг нь бас уншиж ирсэн санагдаж байна. Альва одоо уран бүтээл олон жил амьдрна гэдэг бол тэр л жинхэнэ дуу олжээ гэж боддгоо гэж. Тэгэхээр яг л тэдгээр дуу шиг бас олон жил мөнхрөөсэй гэж хүсэж байгаа. Та өөрөөс нэсэг үтсэн бэ. Энэ дуу маань 10 жилийн дараа дуулагдж байвал энэ дуу болсон гэж бодоорой гэж. Тий. Тэр олон жил л одоо дуулагдсанаар нь тий. Тэгээд энэ шинэ жил одоо хүүхдүүд биш баяр баясгалтай гоё шинэ жил болж штэ хэдэн жил бас корона маргууд сайн хийж чадаагүй те. Энэ жил гаршин шинэ жил болж байна. Одоо өшөө юун дээр болж байна. 8 жил дээр болж байна. 2 том шинэ жилийн арга хэмжээ болж байна. Бас хоёроо бас улсууд бас шинэ жилийн арга хэмжээнд тэнд болж байгаа юм шиг үлээ тийм ээ. Байгууллагууд янз бүрийн хийгээд тэгэхээр энэ хүүхдийн шинэ жил гэдэг нь асар гоё баяр штэ. Яа. Хамгийн гоё хүүхдгүүгээр бид нар өөрсдөө шинэ жилээр аяг баярлдаг штэ. Хүүхдүүд байгаа цог юм уу. Энэ бол биднэрт одоо бүр ингээд дадаа зайлссан гоё баяралтай. 1958 онд Монголын фэнс сургуулийн төв орд анх байгуулагдаж хахад сүүсийн ажлуудах улам бүтээгдэхүүн тэгээ шинэ жил ихс одоо яг 65 жил хашаа болох үргэлжлэн явагдаж байгаа юм бас гоё те. Сая ковид 2 жил яваагүй болохоос энэ ингээд уламжлж явдаг энэ шинэ жил бол ингээд үеийн хүүхдүүдийн одоо маш их гоё ажиглалын одоо баяр юм да. Тий. Тэр олон хүүхдийн шинэ жилд таны хувьд урагдан очиж байна. Би нэг хүүхдүүд нь багшиж байхдаа бас 10 жил хашаа болоход оролцож байсан өөрөө. Хүүхдүүдтэйгээ цэцэг хамтран найралтуудтайгаа тэгээ бас 10 жилийн хашаа болохыг бас цуг оролцож хүүхдүүд маань бэлэг авч дуулж хуурдаж ингэж явж байсан багтаа бүр гоё идэг тий. Яг тэр үед таны дуунууд дуулагдахаар бүр илүү сайхан байдаг. Тий аюу гоё санагддаг. Бас дахиад дээр нь гоё дуу байсан тэр үед дахиад дээр дуулагдаад хүүхдэд их дуулах дуртай. Жил болгон бас нэг тийм жил тохирсон бас тийм дуу хийж өгдөг байсан. Тийм. Чинэн айсан тэр гэдэг. Энэ гоё штэ. Шинжлэлийн баяр гоё, шинжлэлийн дуунууд гоё, аз жаргалтай хүүхдүүд бэлгэлдэг. Шинэ жил хүүхдүүд бэлэг авдаг, бэлгэндээ баясдаг тийм ээ. Өвөмөр хүүхдүүдэд бэлэг өгөх гэж бас хичээж мэрийдэг өөрийнхөө одоо юугаараа тийм гоё гэдэг. Би сая жоо өлөө өгөн болоод зацаанастай бэлэг өгдөг байсан. Энэчээс болчихсон. Хандаг болчихсон болчихсон. Танад эхэлсэн дөө. Таны хувьд бас манай UBS телевизээс зохион явуулж байгаа Mongolian Songs дуу бүтээгчдийн наадамд маш олон хөрхөн охтуудыг дагуулад хуралдаанд оролцож байгаа харагдсан. Ер нь уран бүтээлүүд их хийж гэнэ үү? За та хоёрын маань хувьд ч гэсэн эхний уран бүтээлээ одоо үзэгчдтэй хүргэлээ. За дараагийн уран бүтээлдээ бас ганцхан шаналан орох бодол бий юу? Байлгүй одоо миний одоо ганцхан бодолд мөрөөж явдаг нөрөөсөн хүүхдийн Монголын хүүхдүүд нуурын сангар цагаан шинэ дуунуудыг баяжуулж явах мэс гэж бодож явдаг. Тий. Тэгээд бас Монгол хүүхд гэдэг нэг 10 цагаан дотор сайхан шинэ цомог гаргасан би. Тэгээ энийг одоо цэцгийн болон сургуулийн багасны хүүхдүүдийн дуулах дуртай дуу одоо эд яв байна. Тэгээ дээрэс нь Монголын хөгжим багш нарын бас том гарын авлага болжээ. Эмэхүү бас тэгээд дэлхийн багш гээд бас нэг гоё дуу хийсэн. Ер нь хүүхдийн олон дуунд хийж байгаа. Одоо тэр Монгол хүүхд CD-ний дуунууд болоод эд одоо CD-үүдээр дуулагдаж нэртэй хөгжим багш нар тэрийг зааж байна.
ингээд хүүхдүүдэд дандаа нэг шин дуу бүх одоо өөрийнхөө уран бүтээлээр дандаа баяжуулж явахыг хүсэж явдаг. Тэр мөрөөдлөө биелж байгаа. Речитсэн гоё дуунууд зохион тийм бас одоо Монгол дуу төсөлж танаа те Монголын сонгос энэ дус дахиад шинэ дуу зохион бүр бэлдсэн одоо цоо шинэ дуу бэлдчихэд байгаа би дараагийн шат нөгөө багаараа бэлдсэн эсвэл бичүүлэг гол шинэ юм чинь дахиад шинэ дуу оруулах гэх юм за тгийгээл энэ бас ороход биелэн ерөөсөө ингээд хөөхөнд хүүхдийн юмар л оролцсон шүү дээ чаддгаар л тий тэгээд хүүхдийн юмар оролцдог яг энэ тэр тэмцээн чи гоё болсон шүү бас хүүхдийн төлөвлөлтөд дэмжээ тий ихний үедээ тийм хүүхдийн өнөө бяцхан зүгний хооронд чи ингээд аюул олон ингээд бүжигтэй хүүхдэн бүжигтэй орсон. Одоо чи сая нэг авьяаслан Монгол авьяаслан дээр нэг соёнгоо бол тэр юуны зэний клубын хүүхдүүд бүжиж тэр хүүхдүүд бүжиглэж байсан. Одоо хоёр шатанд би найралдуудаа орно. Найралдууд угарч оноо. Бүр том бүрлэг. Тийм. Орон шатнд алах юм бол одоо тэгээд шууд нөгөө хипхоп орно. Сэндөө зөвхөн бүр шууд хипхоп гэж байна. Би байдалтай. Яхахгүй хүүхдийн ертөнцид амьдарч хүүхдийн дуунуудыг бүтээж түүгээрээ хөглөгдөж өдий одоо маш олон жил дуулагдах олон сайхан дуу бүтээлүүдийг төрүүлж байгаа танд бас цаашдын уран бүтээлд амжилт хүсье. За таарийн маань хамтын уран бүтээл цасны шидэт дэлбэ шинэ клипний одоо үзэгчд боллоо манай үзэгчд шинэ клипний талаар за магадгүй танилцсан багшсаа хоёр болсон түүхээсээ манай үзэгчд одоо хуваалцсан та хоёртаа баярлалаа. Баярлалаа. За маш их баярлалаа. Гоё юм болж байна гэж хэлж чинь тийм ээ. Зөвхөн манай үзэгчдэд хандаж өгч хэлмээр байна. Бас намайг үзэж байгаа үзэгч багчууд магадгүй миний үеэл лидер байвал шинэ оны мэндийг хүргэе. Ястай хөрхөн тийм ээ. Байхад байлгүй явах гэжтэй. Байвал. Од байснартай тийм. Хөрхөн тийм. За үзээгүй бол ухраагаад үз гэж хэлээрэй заа юу. Заавал дамжуулаад. За Батул тогшийн нэвтрүүлгийн тас. За тэгээд Монголынхаа олон мянган бяцхан улстай хүүхдүүдтэй, шавнартаа, найзуудаа өдөрөнд нь одоо шинэ оны мэндийг хүргэе. Одоо ийм гоё нэвтрүүлэгт ороод ингээ эндээс танд бүгд нь амьдралд наадж байгаа хамгийн сайн сайхныг өсөөрэй. Монголын хүүхдийн дүүний уран сан улам баяжчих болтугай гэж сайхан үзэж өрөөлийг өргөн дэвшүүлье. За баярлалаа. Тэгээд кофе цааяа нэвтрүүлэг өндөрлөх болсныг найруулагч сануулж байна. Тэгээд энэ сайхан өглөөг гэгээн болгож хүүхдийн ертөнцөөр аялуулж шинэ уран бүтээлийн анхны сонсогч болгосон та хоёртаа баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд таны 33 дахь жилдээ дуулагдаж байгаа шинэ он уран бүтээлийг хүргэхээр бас бид зэгсэн байгаа. За баярлалаа. Маш гоё шүү. Маш баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэгтэй хамтаас үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгээд кофе юу цай юу нэвтрүүлгийн түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн төгсгөлд үзэгч таны 33 дахь жилдээ сонсож байгаа за хүүхдийн дууны одоо гайхалтай сайхан уран бүтээл шинэ он дууг үзэгч танд хүргэе. She